Сайн байцгаана уу guys. Jiji108 YouTube channel тавтай байна. Өнөөдөр би Jita Online-ны нэлээд сонирхолтой ихтэй хвшлэн дутуу үндэсний бизнесийн тухай ярилцсанаа. Энэ Bill Office юм. Би уламжлалт ёсоор бүх орлогын тухай ярилцаж, яаж амархан, хурдан 120-оос 140 мянга олох аргуудыг харуулж, мөн карьерийн тухай ярих болно. Мөн түүшлээ видеоны сүүлд би бэлэг бэлдсэн байгаа. Тийм болохоор видео дуустал нь үзхийг зөвлөж байна шүү. За одоо пэйжийн тухай итгэн сухгал сонсчоод эхэлцгээе. Jita Online доолд дуртай шинэ машин үйлдэл авах гэтэл байнга мөнгө нөрөхгүй байна уу? Тэгвэл манай пэйж ороод үзээрэй. Манайх бүх төрлийн консол, PC үйлдвэрүүдийн хурдан, хям чанартай бүсийг санал болгож байна шүү. Өдөржин гэрийн сууж байснаас манайхаас хямдхан бүст аваад хүссэн бүхнээ аваарай. Хэрэгтэй бүх линкүүд description-д байгаа шүү. За, хамгийн ихний алхмаас эхлэе. Тухайлбал Office худалдаа авах юм. Энэ модын дуудлага ирсний дараа хийгнэ. Тэр шинэ боломжийн талаар буюу Bill Office-ийн худалдаа авах тухай тайлбарлана. Үүний дараа Miss Bank Foreclosure сайт орж бид Office-ийн байршлаа сонгож чаднаа. Үнүүд нь байршлаасаа хамааран өөр байх болно. Paleto Bay сая $650 мянган эхлээд Los Angeles-ийн төвд $2,620 мянган хүртэл байгаа. Байршил нь тийм чухал биш боловч нөлөөтэй. Төвийн хамгийн үнэтэй офис өргөлж хамгийн зөв сонголт биш, ялангуяа мөнгө багатай байх үед. Мөн Paleto Bay-д хамгийн хямд хөлбөрөөр сонгох хэрэггүй. Энэ маш хол бөгөөд тийшээ гэмт хэрэгтнүүдэд зөөх гэж маш их цаг иднэ. Үн ба тав тухыг харьцуулбал хамгийн сайн сонголт нь Davis дэх офис байх болно шүү. Үн нь харьцангуй хямд бөгөөд сайн байршилтай. Гэтэ гэмт хэрэгтэн хөргөж өг хаалан жоох эвгүй. Гэтэ дараа нь яаж орхоо мэддэг болчоод дасчихна шүү. Харин санхүү боломжтой бол хотын төвийн офис сайн хөрөнгө оруулалт байж болно. Гэтэ зөвхөн танд тав дахь хэмнэлтээс илүү чухал бол шүү. Одоо Bill Office худалдаа авах үед боломжтой сайжруулалтуудыг авч үзье. Сонгосон байршлаас үл хамааран боломжит сонголтууд ижил байна. Эхлээд интерьерийн стил. Энэ зөвхөн гоёлын элемент бөгөөд зөвхөн офисын дотоод өрхөд нөлөөлнө. Ашиг тус байхгүй, тиймээс энэ нь зөвхөн танаас л хамаарна. Дараа нь ажилтнууд гэсэн хэсэг байгаа. Энэ илүү сонирхолтой болно. Энэ хагас пассив орлоготой төстэй зүйл таныг эсвэл шууд 2 агент ажилд авч болно. Тэдний үн нь өндөр, нэг нь $750 мянган, хуулийн авах юм бол сая 500 гэсэн үг шүү. Тэд нар зарцуулсан мөнгөө өөрсдөө нь олуулах гэж нэлээд их уднаа. Гэсэн хэдий ч хэрэг та карьерийг дуусгах гэж байгаа бол ажилтаа авах нь зайлшгүй хэрэгтэй. Энэ тохиолдолд тэд нар хэрэгтэй шүү. Хэрэг карьер биелүүлэхгүй бол үндэл мөнгөний гарч шүү. Тэдний тухай удахгүй дэлгэнгүй яаж өгнө. Дараагийн сайжруулалт бол хувийн өрөө. Энэ таныг шууд өөрийн Bill Office спаун хийх боломжийг олгоно. Энэ нэлээд тохиромжтой бөгөөд цаг хэмндэг. Ялангуяа та энэ бизнесийг байнга ашигладаг бол би энэ сайжруулалтыг авахыг маш их зөвлөж байна шүү. Хямдхан мөртлөө маш их давуу талтай шүү. Мөн зөвсгийн шүүгээ авч боломжтой. Хэрэг танд үн байгаагүй бол хэрэгтэй зүйл. Гэтэ хэрэг ийм шүүгээ аль хэдийн өөр бизнесээр байгаа бол дахин авах ямар ч шаардлагагүй шүү. Мөн сүүлчийн зүйл фургон зориулсан хуйг хавтан. Энэ таны тээврийн хэрэгсэлд баг зэрэг хамгаалалт нэмэн тийм тохиолдол ховорч заримдаа үнэхээр амь авах боломжтой. Гэтэ үннийг хэлээд энэ л миний хувьд хамгийн хэрэггүй зүйл. Хэрэг машин байж буудаж чаддаг бол энэ хуйг үндэл хэрэггүй. Мөн та Bill Office авснаар үнэгүй 2 зогсоолын байр авах болно. Энэ нэлээд гоё жишээл та энд 2 цагдаагийн машинуудаа хадгалж болно шүү. Бас нэг жижиг боловч хэрэгтэй функц офис дотор чихэртэй ширээ байгаа. Тэндээс та снэкээ нөхөж болно. Жижиг зүйл боловч хэрэгтэй. Ялангуяа даалгаварт гарах юм. Одоо хамгийн сонирхолтой эсвэргөө орцгоё. Яаж Bill Office-аар мөнгө олох вэ? Гэтэ эхний ээлжинд та нар жинхэнэ утгаар нь мөнгө олмоор байвал Stangan авах хэрэгтэй. Энэ бас нэмэлтээр 400 мянга ч гэсэн энэ мөнгөө та 2 өдрийн дотор эргүүлээд л олчихно. Энэ хэрэв маш тав тухтай ажилламаар байвал хэрэгтэй. Гэтэ заавал шаардлагатай биш шүү. Ер нь бол Bill Office-оор 3 янзаар орлого олж болно. Мөн дүншлэн нэмэлт бонус арга байдаг шүү. Тэрний тухай тун удахгүй ярилцах болно. Bill Office нь өөр гэмт хэрэгтнүүд барьж, хорж, мөнгө олох үүрэгтэй болохоор гол орлогоос нь эхэлцгээе. Бид 2 төрлийн гэмт хэрэгтнүүдтэй стандарт болон онцгой гэмт хэрэгтнүүд тэдний барихын тулд офис дотор компьютер дээрээ суухад л болно. Эхлээд стандарт гэмт хэрэгтнүүдээс эхэлцгээе. Эдгээр цаг болгон шинжилдэг бөгөөд барихуд Office Station даалгавар биелүүлнэ. Энэ бусад тоглолттой цуг байна гэсэн үг шүү. Бага газар дээр нь очоод хайх хэрэгтэй бол хайж олоод, байшин руу орж олох бол ороод, буудалцаад, олцоод барих хэрэгтэй хүн рүүгээ хэрвээ Stangan байхгүй бол нэг л удаа хүл юм уу эсвэл бирүүд эсвэл гарлуу нь буудах хэрэгтэй шүү. Stanganтай бол нэг удаа унахад л болно. Үүний дараа гэмт хэрэгтэн чинь унаад бууж өгнө. Очоод ээгээ дарангууд гацсаа нэгтнэ. Хэрвээ ээгээ дарах гэхээр болохгүй байвал хүлээх хэрэгтэй. Утгагүй гарч ирнэ. Зөвлөж хэлэхэд фургон авч явах ямар шаардлагагүй. Барьсны дараа гэмт хэрэгтнүүдийг дамжуулахуд гацсаа нийтвчиж гэмт хэрэгтэн фургонд орж автоматар жолоонд суунаа. Энэ фургон хаан байсан ч хамаагүй ажиллана шүү. Мөн фургоны карго боб юм уу айрон мүлэр өрөх боломжгүй анхаараарай.
Гэмт хэрэгтнийг амжилттай хүрсний дараа та баг зэрэг хүлээх хэрэгтэй болно. Зөвхөн үүний дараа л та шагналаа авна шүү. Гэмт хэрэгтэн бүр нэг өвөрмөц даалгавартай боловч байшил нь дахин эхлүүлэх бүрд өөрчлөгдөж болно. Red Online Bounty анх хийж байсан хүмүүс энэ механикийг амархан ойлгох болно. Бүтц нь бараг адилхан. Харин шагналын хувьд амьд бариул 30-аас 45 мянган доллар, харин өгсөн бол ердөө 5-аас 15 мянган доллар. Энэ нэлээд бага юм. Нийт даалгавраар 5-аас 15 мянган төгрөг болохыг харгалзан үзвэл алхах нь ерөөсөө ашиггүй шүү. Тийм болохоор заавал амьдаар нь бариарай. Энэ илүү сонирхолтой, ялангуяа гэмтлийг төрөлжүүлэхийг хүсвэл. Одоогийн байдлаар тоглоомд 18 стандарт гэмт хэрэгтэн байгаа. Хэрэв та карьерийг дуусгах гэж байгаа бол бүгдийг амьд барих хэрэгтэй. Хэрэв ямар нэгэн гэмт хэрэгтнийг барьсан харин ямар нэгэн бариагүй бэ гэдгийг харахыг хүсэж байгаа бол карьерийн эсрэг рүү ороод тэр дүрээ сонгоод space дээр дарахад болно. Тэгвэл бүх хэрэгтэй мэдээлүүд нь гараад ирнэ шүү. За, одоо хамгийн сонирхолтой онц аюултай гэмт хэрэгтнүүд рүү орцгоё. Энэ бол дараагийн ангилалт бөгөөд илүү ашигтай. Эдгээр нь өдөрт нэг удаа шинжлэхтэй бөгөөд байрвал 120-оос 140 мянган доллар өгнө. Энэ 5-аас 15 мянган доллар биелэлд авах шаардлагын хувьд маш их юм. Одоогоор тоглоомд нэг 6 онц аюултай гэмт хэрэгтэн байна. Мөн карьерийн хувьд заавал бүгдийг барих ёстой. Механик стандарттай адил та амьд эсвэл өгсөн барьж болно. Гэтэ шаналлын ялгаа мэдэх үз. Амьд бол 120-оос 140 мянган доллар, өгсөн бол ердөө 10-аас 30 мянган доллар болно. Энэ маш ашиггүй шүү. Тиймээс хамгийн их ашиг хүсэж байвал амьд барихыг хичээгээрэй. Одоо онц аюултай гэмт хэрэгтнүүдийн даалгавар руу оръё. Би тус бүрийг хурдан авч үзнэ. Нууц шагнал болон хурдан маршрутыг ярилцсанаа. Эдгээр даалгаврууд Oppressor MK2, Deluxe зэрэг зарим тээврийн ашиглаж боломжгүй байдгийг санаарай. Эхлээд Grace Whitney барих даалгавар. Энэ маш том бизнесвүмен бөгөөд саяхан түүнийг өгсөн гэж хэлсэн ч бид амьд байж магадгүй гэж үзэж байгаа болохоор морг руу явнаа. Очоод хамгаалагч устгаад, дотогш орж 2 хамгаалагч устгаад, дараа нь очиж өгсөн хүнийг гаргаж ирж зургийн дараад Женитер руу явуулаад тэр нь энэ Whitney биш болохыг мэднэ. Гадагш гараад дахин хамгаалагчид тогтолно. Та тэдний устгах эсвэл цутаж болно. Дараа нь Whitney-гийн галерей руу очих хэрэгтэй. Гаднаа хамгаалагчтай устгаад дотогш нь орно. Дотор нь дайснуудаар дүүрэн гараж байна. Эхний 2 давхрыг стейсээр хийж болно. Гэтэ 3 дахь давхар руу орж ирэхэд өргөлж баригддаг болохоор шууд этээс нь бүгдийг алаад явж болно шүү. Мөн түүшлийн зураг хулгайлах боломжтой. Тэнд байгаа цүнхийг аваад зургийг хулгайлснаар 5,000 долларын бонус авнаа. Дараа нь дээвэр дээр гарч Whitney болно. Тэнд олон дайсан байх болно. 2 нэстэг тэрэг байна шүү. Та дайснуудыг устгаад Whitney барих эсвэл устгах ёстой. Whitney дээр байгаа нэстэг тэрэг болгоомжтой бодоорой. Whitney дээр унаад алч магадгүй шүү. Энэ бол нэстэг тэрэг ойртохсон өмнө унгаад байвал зүгээр шүү. Дараа нь хөргөж өгөөд даалгаврыг дуусгана. За одоо Cleo Song-ын тухай ярилцъя. Cleo Song-ын жүжигчин бөгөөд энэ гэмт хэрэгтэнд Richard Majestic Studios байгаа. Эхлээд студи руу орох хэрэгтэй. Хүмүүстэй буудалцаж цаг амаа алдаад байхгүй тулд энэ гурыг унгаагаад энэ трейлер руу ороод цүнх рүү ойртоод жүжигчний костюм пижакийг өмсөөрэй. Ингэснээр студи дотор байгаа ямар ч хамгаалагч та нар буудахгүй урд дуран зүгээр яваад байж болно. Гэтэ та нар бууга гаргаж иж болохгүй шүү. Тэдний өмнө хэрэг гаргаж ирвэл шууд дайрч эхэлнэ. За хувцас өмсчод одоо би трейлерүүдийг шалгаж Cleo-гийн дуудлагын жагсаалтыг олох хэрэгтэй. Жагсаалт нь ямар ч хамаагүй трейлер байж болно. Нийтдээ 3 жагсаалт байх болно. Тэдний нэг нь л та нарт хэрэгтэй шүү. Трейлерүүд нь мап дээр харагддаг болохоор байгаа бүх трейлерүүдийг шалгаарай. Жагсаалтыг олж зураг авч Женитер рүү илгээнэ. Дараа нь удирдлагын офис руу очих хэрэгтэй. Офисын доор хаалгыг хагтаад дээшээ ороод key card авнаа. Дараа нь бид нарт хэрэгтэй хаалга руу очиж оронгууд олон хамгаалагч болон 3 жүжигчин гарнаа. Нэг нь Cleo. Бүх хамгаалагч устгаад жүжигт рүү ойртноо. Яаггүй шууд ойртвол хамгаалагч нар нь буудаж эхэлнэ шүү. Хамгаалагч нар дуусчихад цаана байгаа трейлер рүү очиод тэнд нэг маск байгаа. Энэ нэмэлт чанал буюу 5,000 доллар өгнө. Тэдний дундаас аль нэг гэмт хэрэгтэн болохыг тодорхойлохын тулд тэдэн рүү зэвсгээ чиглүүлж тэдний маскаа тайлахад хүргэнэ. Миний ойлгосноор Cleo нь үргэлж энд байдаг шүү. Хэрэв та нар хуур байсан бол комент бичээрэй. Cleo олсны дараа түүнийг унгаагаад Bell Office-д хүргэж зохих шагналаа авнаа. За дараачих буюу Brooke Thompson нэртэй гэмт хэрэг рүү шилжиж. Энэ даалгавар тэгэхээр бүх тохионы саатуулагч төхөөрөмж устгах хэрэгтэй. Эдгээр гэмт хэрэгтэнтэй ачааны машиныг харахад саад болоод байдаг шүү. Бүх саатуулагч устгасан дараа ачааны машин руу очиод буудаж эхлээрэй.
Шууд жолоочийн буудаад зогсонгууд Брок Томпсон гарч ирнэ. Мөн түнчлэн энд хэрэг EMP лаунчер байгаа бол ашиглаж болно. Эсвэл map дээр заасан зэг дээр очиод отож болно. Гэхдээ отох нь хүлээх гэж их цаг үед нь тийм болохоор шууд очиод зогсоос нь хурдан шүү. Брок Томпсон машинаас гарч ирэх үед түүнийг устгах хэрэгтэй. Та нар өөрийнхөө фургоны ард гарч ирнэ. Эндээс болгоомжтой толгойг онилоод буудаад байх болно. Түүний амьдралын шугам улаан бол хүртэл буудаарай. Тэсэр зүйл ашиглахгүй байхын зүйлийг сонсгүй өргөм тэртнийг алж 90% хүртэл шагналаар алж болцсохгүй шүү. Бүх хамгаалалч устгасан дараа Томпсонд гав зүүж Бейл оффистаа хүргээд $120,000 авнаа. За одоо шөнийн уралдаанч буюу Омар Гарсиягийн тухай ярилцъя. Даалгавар нийлээд энгийн баг зэрэг тактик шаарддаг. Тэгэхэд Life Inventory Office руу нэвтэх хэрэгтэй. Тэнд хамгаалагчдыг хүчээр эсвэл нууцаар давж болно. Гол зорилго нь 2 дугаар давхарт байлгах серверүүд хурж тэднийг хактах хэрэгтэй. Энэ хак нь маш амархан зүгээр рандомор холбоол хэрвээ биш байвал өөр зэвсэг рүү холбоод болно. Амжилттай хагасны дараа бид Лос Сантос Кармиц руу очих хэрэгтэй. Тэнд туршлага зам руу орох хэрэгтэй. Үүний тулд багийн хөтсөн өмсөх ёстой. Үүнийг хувцсны фургоны дэргэд хийж болно. Дараа нь зам руу гүйчээд боломжтой машинаас нэгийг нь аваад суугаарай. Дараа нь Амар Гарсиягийн машиныг мөрөж эхлэе. Хангалттай гэмтлөхсөө дараа тэр гадагш гарнаа. Тэр үед машин бүрэн зогсоох хэрэгтэй. Хамгийн хурдан амар арга бол зүгээр л машин болгоомжтой ардаас нь буудах. Гол нь Амарыг алчих ба. Болгоомжтой дууг нь буудах юм уу? Ер нь зүгээр л болгоомжтой буудаарай. Машин зогссон дараа бүх хамгаалагчдыг устгаж Амарыг унгааж бариад Бейл оффистаа хүртэл үлдлээ. Үүний төлөө ойролцоогоор $130,000 авна. Даалгаврын 5-аас 7 минут л үргэлжин шүү. За одоо хөдөөний залуу Лерой Онилийн тухай ярилцъя. Даалгавар ингэ боловч илүү их цаг авч магадгүй. Ялангуяа таны Бейл оффис Лос Сантост байвал эхлээд Сэнди Шорс дахь мотел руу яваад энэ хаалга руу ороорой. Энд катсцен үзээд нэг зойронд сэрнэ. Ухаан орсны дараа подвал байгаа заасан газар руу гүйж бильярдны цохиур авнаа. Цохиураараа цахилгаан шийд рүү цохиж дээшээ гарч хаалга нээгээд уцаа авах хэрэгтэй. Уцаа авсны дараа дайснууд гарч эхлэн бүгдийг нь унгааж болно. Эсвэл гэрээр дүүрэн буунууд байгаа. Тэд нэгийг нь аваад унгааж болно. Дараа нь бид түлхүүр олох хэрэгтэй. Түлхүүр нь хэрэгтэй өрөөнд орох үед мапдэр нь харагдана. Түлхүүр авчаад ямар ч хамаагүй хаалгаар гараад хажууд байгаа хайрцнаас буунуудаа авах хэрэгтэй. Буунуудаа авангууд ойр хавь дайснууд байгаа. Тэдний нэг л бид нарт хэрэгтэй Лерой Онил шүү. Тэднийг болгоомжтой буудаарай. Санаандгүй Леройг алчихв. Бүгдийг унгаагаад Леройг барьчаад Бейл оффистаа хүргэлүүллээ. Энэ ажлын төлөө $125,000 авна. Баг хүчин чармаал дээр сайн шагнал өгнө. За одоо сүүлчийн гэмт хэрэгтэн буюу Чарльз Либерманы тухай ярилцъя. Энэ даалгаварт та заасан байршдаг барилгын дээвэр дээр байрлах 3 цамхаг дээр хактаг төхөөрөмж суйрлуулах хэрэгтэй. Тэд нь холоос их сайн харагддаг шүү. Ойртох болгонд доор нэг машинтай бачка хажууд нь дээшээ гаргашаад мап дээр нь харагдана. Тийм болохоор ерөөс андахгүй. 3 төхөөрөмж суйрлуулчаад энтгэл Лос Сантос Кастмын байдаг газар руу очих хэрэгтэй. Ороод баригдахгүй бүгдийг алаад явж болно. Эсвэл шууд буудаж эхэлж болно. Гол нь нуушны ард ороорой. Эдгээр бас амар бузалцах шүү. Бүгдийг нь унгаачаад цаад өрөөнөөс часыг олонгууд тэр угийн буугаад өгсөн байдаг болоо шууд бариад гарч ирэх хэрэгтэй. Либерманы барьж байсан мафийнхан бид нарыг гарч ирэх үед бидний фургоныг дэлбэлтэгэ. Тийм болохоор бид Либерманыг хамгаалангаа 2 дахь фургон руу очих хэрэгтэй болно. Азар Жэйнт 2 дахь фургоныг ойрхон байрлуулсан гэж хэлнэ. Тийм болохоор болгоомжтой дайснуудаа буудаад унгаагаад гол нь Либерманы урд гарч бүгдийг буудаарай. Мөн ард дайсан үлдээж болохгүй шүү. Тэгэхгүй бол Либерман өгчих юм бол бид ердөө $15,000 авнаа. За фургон дээр ирэнгүүт Либерманы түр хүлээж байгаад суулгаад Бейл оффис руу явнаа. Үүний төлөө $130,000 авнаа. За ингээд бүх онц аюултай гэмт хэрэгтнүүдийн даалгаврууд дууслаа. Онц аюултай гэмт хэрэгүүд нь ч гэсэн дууслаа. Та бүхэн зүгээр өдөр болгон хэрэг хэрэгтэй бол видеого үзээд хийгээд байгаарай. За одоо ихэн дурсан ажилтнуудыг дэлгэн рүү авч үзье. Тэднийг ажилд авсны дараа оффист байрлнаа. Мөн цаг тутам тэднийг даалгаварт явуулж болно. Буцаж ирэхдээ $10,000 хүртэл доллар авчирнаа. Энэ тэмж гайхалтай биш шүү. Тооцоолбол нэг агент цагт ойролцоогоор $7,000 авчирна. Ажилд авах нь $750,000. Тиймээс нөхөх хугацаа маш урт шүү. Энэ үндсэн орлогоос илүү хагас пассив орлого юм. Яг л cargo warehouse-ийн ажилтнууд. Бүх орлого сейфэнд хөрөнгөлөгдөн, сейфийн багтаамж нь $100,000 байдаг шүү. Тийм болохоор 80 юм уу 90,000 болохоор нь шууд аваад байгаарай. Тэгэхгүй бол дараагийн удаа ажлууд авчирсан мөнгөнд бүтэн орохгүй байж магадгүй шүү. Та хүссэн үедээ очиод авч болно. Ерөнхийдөө ажлуудын функц хязгаарлагдвал тэд даалгаварт оролцдог, барихад тусалдаг. Геймплей ямар ч нөлөөлөл байхгүй. Тэдний гол үүрэг бол удаан боловч тогтвортой бага орлого авчрах. Мөн түүнчлэн Бейл оффисын эзэд өөр нэг орлого олох арга бий. Өдөр бүр нэмэлт шагнал авах шинэ гэмт хэрэгтнийг устгаж болно. Өдөр бүр газрын зур дээр тусаа тэмдэгтэй санарсгүй гэмт хэрэгтэн гарнаа.
Та яг одоо дэлгэц дээр ямар тэмдэг байдгийг харж байна шүү. Аль зээсэд боломжтой. Тэмдэг дээр очиод Мартин Мадразо руу залгаад гэмт хэрхний тухай мэдээллийг авнаа. Мөн төслөө бонус өгөх бууны тухай мэдээлэл өгнө шүү. Хэрэв тэр буугаар нь алвал нэмэлт бонус өгнө. Очоод алах хэрэгтэй хүний хажууд байнга хар машин ба 2 хамгаалагч нар явж байдаг. Тийм болохоор хандахгүй. Очоод алгаад зургийг аваад Мадразо руу явуулаад тэндээс холдох хэрэгтэй. Нийтдээ $30,000 авна. Мөн түүшлээ цагдаагийн одод өгнө. Лестер юм уу CEO-гийн чадвараар айлтгүй шүү. 5 минут дотор хийгээд олсон мөн гэхэд том биш ч хэрэг ойр байвал хийх зөвлөж байна шүү. Бас нэг орлого бий. Гэхдээ энэ заавал Bill Office авах шаардлагатай биш. Энэ цагдаагийн тээвэр ашиглаж цагдаагийн даалгавар биелэх юм. Та цагдаагийн машиныг Cash and Carry сайтаас авч болно. Худалдаа авсны дараа гудамжаар эргүүлж диспетчээс даалгавар авнаа. Диспетчер нь манай танил хахуул авч өгдөг Vincent юм. Тэр Clerkenwell Forum-ийн дээрэн дээр уулзсан дүрээ. Хэрвээ Clerkenwell-ийн тухай видео үзээгүй бол заавал үзээрэй. Маш хурдан хялбар мөнгө олох боломж шүү. Цагдаагийн даалгавруудаас $25,000 аван энэ твж ашигтай биш боловч давуу талтай. Ингэхдээ зарим цагдаагийн машин дээр трейд үн нэгднэ. За, одоо орлого олох стратегийн тухай ярилцъя. Хэрвээ Mentions-гүй бол Spawn Point Bill Office-ээр тавиад өдөр болгон тоглоом руу орох үед шууд ажилтнуудаа явуулж онцгой гэмт хэрхнийг барьж эхлэх хэрэгтэй. Хэрвээ танд агентууд байвал цаг тутам илгээж байгаарай. Тэд тоглоомд ороогүйс ч ажиллана шүү. Мөн өдөр бүр онц аюултай гэмт хэрхнийг бариарай. 10 минут $125,000 авч болно. Хэрвээ $1.5 сая байвал агентууд хөрөнгө оруулах нь хэцүүтэй. Гэхдээ заавал биш шүү. Нөхөдөх хугацааны урт нэг явалтаар тэд $6,000-8,000 авчирнаа. Гэсэн ч энэ бизнес тогтвол хялбар орлого өгдөг шүү. Тийм болохоор Bill Office-ыг заавал аваарай. Мөн түүшлээ Bill Office дотор нь хөөрхөн трофей байдаг. Нийт 3 трофей, сертификат, тэмдэг, гав. 10 гэмт хэрэгтнийг бариул сертификат өгнө. 100 гэмт хэрэгтнийг бариул тэмдэг өгнө. 24 гэмт хэрэгтний бүгдийг нь бариул гав өгнө. За энэ ингээд Bill Office функционалуудын тухай хэлж болох бүхэл зүйл байлаа. Одоо хэрвээ ажлаадаа сайжруулсан үйлдвэр буюу PC-ийн Enhanced Xbox Series XS PS5 дээр тоглож байвал карьер систем байгаа. Bill Office-ийн карьерийн шаналууд надад л их таалагдсан. Нэг хэцүү юм байхгүй. Зүгээр л өдөр тутам хийгээд байвал өөрөө биелчихнэ. Эхний шанал нь бомбер гүрдэг. Үүнийг авахын тулд Bill Office авч эхний гэмт хэрхнийг барих хэрэгтэй. Энэхүү бомбер нэг хөөрхөн хэрэг хувцас энтер цуглуулдаг бол хажуугаар нь битгий өнгөрөөрэй. Хоёр дахь шанал нь шокрын будаг. Үүнийг авахын тулд 5 энгийн гэмт хэрэгтэн барих хэрэгтэй. 2 онц аюултай гэмт хэрэгтэн барьж нийтдээ $250,000 олох хэрэгтэй. Би шокрыг ашигладаг болохоор энэ бодолд надад л таалагдсан шүү. 3 дахь шагнал нь bottom dollar өмсгөл юм. Үүнийг авахын тулд 10 гэмт хэрэгтнийг өгөхгүй барих, 3 өдөр дараалал онц аюултай гэмт хэрэгтэн барих, нийт 25 гэмт хэрэгтнийг барих хэрэгтэй. Өмсгөл нь цагдаа нар шиг хувцлаг дуртай хүмүүст л их таалагдах байх шүү. Сүүлийн шагнал нь Anis Castigator гэдэг машин. Үүнийг авахын тулд 10 platinum шагнал авах хэрэгтэй. Одоогээс бүх шагналуудын тайлбарлаад харгаад явчихъя. Эхний 6 шагнал нь онц аюултай гэмт хэрэгтүүдийг барьсан төлөө өгнө. Мөн төслөн тусмар $25,000 өгөх шүү. 7 дахь нь 50 гэмт хэрэгтнийг барих хэрэгтэй. Амьд өгсөн нь ялгаагүй. Гэтэ аль болох амьдаар барихыг зөвлөж байна шүү. 8 дахь нь 50 гэмт хэрэгтийг амьдаар барьсны төлөө өгнө. 9 дахь нь $5 сая олох үед өгнө. Гэтэ зөвхөн гэмт хэрэгтүүдийг барьсан мөнгө л тооцогдсон шүү. Агентуудын авчирсан мөнгө орохгүй. 10 дахь нь агентудаас $1 сая олсдоор олгох юм. За одоо буцаад карьерийн нөхцөлдөө орцгоё. 2 дахь нөхцөл нь 24 энгийн гэмт хэрэгтнийг бүгдийг нь амьд барих шаардлагатай. 3 дахь нөхцөл нь агентудаас $1 сая олох хэрэгтэй. 4 дахь нөхцөл нь гэмт хэрэгтнүүдийг барьсаар $5 сая олох хэрэгтэй байдаг шүү. Гэснээр дагуул шагналаа авнаа. Мөн $250,000 ба $10,000 RP нэмэлтээр авна шүү. Нөхцөлд ингэж хугацаа шаардна. Гэтэ 2x RP мөнгө өгдөг 7 хоног тааруул биелүүлэх хамаагүй хурдан бөгөөд таатай болно шүү. Тийм болохоор channel-аа subscribe хийгээрэй. Би шинэ 7 хоног болгоны тухай гарсан үед нь шууд reels хийхийг зорддог шүү. За, одоо бэлгийн тухай ярьж өгье. Манайх сар болоо 2 Activation Key эсвэл Steam аккаунт өнгөө тарахаар шийдсэн байгаа. Нэг нь Red Dead Redemption 2-ын Ultimate Edition, нөгөө GTA-ийн Premium Edition. Орлоготод үндэл 20 секунд хэрэгтэй. Манай YouTube channel-д дагсан байг. Үүний видеоны доор Facebook-ийн постын линк байгаа. Тэнд лайк дараад пэйжийг follow хийгээд коммент хэсэгтээ 2 найзаа меншн хийгээрэй. Ингээл болоо. Хэрвээ хийсэн бол та шууд оролцож болсон гэсэн үг шүү. Ялагч нь 5 сарын 11-нд тодорно. Хүн болго оролцож амжин шүү. Мөн түншлэг хэрвээ KU-д нь хэрэггүй бол мөнгөөр авах боломжтой. За, ингээд надад хэлэлцүүл дууслаа. Хэрвээ видео танд хэрэгтэй сонирхолтой байсан бол лайк даж, channel-д заавал subscribe хийгээрэй.
Ингэснээр YouTube манай видеондыг илүү их татав тоглолт хүмүүст үзүүлэх болно. Мөн түншлэн одоо хүртэл Bill Office аваагүй байгаа найз руугаа явуулаарай. Бас нэг ашигтай бизнестэй болог. Мөн түншлэн бэлгийн тухайг бүх мартаарай. За та нартай Жижи Зунами админ байла. Дахин уулзлаа. Баяртай. Баярлалаа.